Hiç bakın hiç şaşırsın. Instruction on the union of the Mahamudra and Dzogchen тийм нэртэй ном байна аа. За ингээд монголоор орчуулах юм бол энэ номын гарчиг бол Хайд варга гэлэн гарма ринчин бэр овчсалсан их мутралу буюу Махамудра их төгсгөл буюу Дзогчен хослон оруулсан хөтөлбөр бичиг оршин төв үзэл зөвлөлөгч сайн буян аривчлах хэмээн оршваа гэсэн ном байна. За тэгээ номын өмнөх одоо 3 өдрийн номын айлтрт эхэнд нь Махамудра гэдэг юун тухай юг хэлдэг тухай айлтсан байгаа. За мөн дараагийн хэсэгт нь болохоор Зовго Чимбо буюу их төгсгэлийн зэргийн ном номлол дотор юу юу гардаг тухай номсон байгаа. За тэгээ өнөөдөр болохоор зэрэг хойш Махамудра Дзогчен нэгдэл гэж яг юг хэлж байгаа бэ гэдгийг айлтж байгаа. За тэгээ өмнөх номон дээр үзсэн байна. За ер нь Махамудраг бяцлахын тулд Умаа хумын бяцлалыг маш сайн хийгэрэй гэсэн байна. Аа тэгээд Умаа хумын бяцлал замын дээрээс нь амьсгал. За тэгээд сэтгэлийн маш сонор сэргэмжтэй байдал энэ гурлаа нийлээд энэ Умаа хумын бяцлалын цаад мөн чанараараа бүгд Махамудрын сэтгэлтэй холбогддог юм учир байна шүү. За тэрийг яаж хийх вэ гэхээр амьсгалгаа авахлагны Умаар итгэх хэрэгтэй. Ом гэж бодох хэрэгтэй. Амьсгал хүйсэнд хүрээд за тэгээд хүйсний энэ хүрд маань амьсгалаар дүүрэх интеракшнд бүх амьсгал маань аа усыг боллоо гэж бодно. Дараа нь бүх хийгээ буюу амьсгалаа гаргахад хоёр хамрын нөхөр зөөлгөн гарна. Тэр үед болохоор хум гэж бодох хэрэгтэй гэж. За тэгвэл энэ санаа юутай холбогддог вэ гэхээр зэрэг цаа ухамсарын сэтгэл биднээсээ тэр нарийн ухамсарын сэтгэлтэй бид умаар юу гэж бодох вэ гэхээр орж ирж байгаа амьсгал болгонтай хамт үзэгдэл болон хоосон чанар хоёрын нэгдэл миний амьсгал болон
нэг мөн чанартай болж би амьсгалж байна гэж бодно. Дараа нь амьсгал өөрийн хүйсний хурдэнд хүрээд тэгээд бие маань бүх бие маань да хийгээд дүүрэх буюу агаараар дүүрэх агшинд бид одоо өөрсдийн энэ сонсож байгаа дуу чимээ хоосон чанар хоёрын нэгдэл миний амьсгалтай ижилхэн боллоо гэж ингэж бодно. За дараа нь амьсгалаа нэлээд удаан хадгалж байгаа дараа нь амьсгалаа зөөлхөн хамарынхаа нүхээр зөөлхөн гаргах агшинд ухамсар хоосон чанарын хоёрын нэгдэл миний амьсгал болон миний биенээс гарч байна гэж ингэж бодох юм шүү. За энэ мэтлэн удаан энэ дасгал бясалгал ингээд хийхээр аяндаа сэтгэл маш амгалан тайван болно. За тэгэхээр энэ маха мудра гэж үү яг юу хэлж байна гэхээр маха мудра буюу одоо энийг энэ санскрит үг юм байгаа. Санскрит үг. За үүнийг орчуулах юм бол төгдөр чагжа чимбо. Монголоор орчуулбал их мутралга гэсэн үг. За тэгвэл чагжа гэдэг юу юм бэ гэвэл мөргий гэсэн үг. Мөргий. Мөргий гэсэн үг. А нөгөө мутра гэдэг нь болохоор хоосон чанар гэсэн үг. За яг юунд мөргөх гэдэг юм хэрэг хоосон чанар хэн мөргөж байгаа нөхөр хоосон чанартай байгаа тэр өөрийн сэтгэлийн уг язгуур болсон тэр хоосон чанар гэдэг маань өөрөө байгаль язгуур сэтгэл болж өгдөг. Тэр байгаль язгуур сэтгэл гэдэг маань бидний өөрийн анхны төрөө нүгэ хаагдах нүгэ оршихын нүгэ тэр ухамсарыг хэлээд байгаа. За тэгвэл тэр ухамсар өөрөө юу юм бэ гэвэл эцсийн мөн чанартай бурхан бүгдийн мөн чанар бурхан бүгдийн сэтгэл болно гэсэн. За тэгвэл тэр сэтгэлд мөргөё гэсэн. За эхлээд бид нар бурхан багшийн дүр зургийг эсвэл одоо бурхан багшийн гайхамшигтай сайхан баримл ч юм уу эсвэл гуйлын дүрүүд байгаа. Тэдгээр бүгдийг харахад бурхан багшийн баруун мотор нь баруун өвдгөн дээгүүрээ дамнаад тэгэд газар төрсөн байдаг. А зүүн мотор нь болохоор яг хүйснийхээ хурдны орчим тэг шагуулаад дээш нь зүүн мотор дээш нь андуулаад тэг түүн дээр бадар аягыг барьсан байх. За тэгвэл энэний цаад утга нь юм бэ гэвэл бурхан багшиг гэгээлхэн тэр урд чинь одоо шуламсын хаанч гэх юм уу. Одоо эсвэл одоо тэр өөрөө сэтгэлтэнд орж ирж байгаа. Тэр одоо үл үзэгдэх хүн бус юм. Тим хүн бус амтхан ирээд асуусан байна л да. Та одоо ингээд төгс гээгээр төрөх гэж байна. Тэгэхээр ингээд энэ олон галавтай уян үлдсэн гэж та өөрөө ярьдаг. Тэгвэл одоо энийг ч одоо яг яаж ингэж та бурхны утга хүрч байгаа юм бэ гэж асуусан байна. Тэг бурхан багш хэлсэн байна. За би тоошгүй олон галавт тоошгүй 3 их галавт 3 үдний мөн чанартай 2 их түүтгэрийг барсан асар буйныг хураасан гэсэн. За тэгвэл тэний цаад утга нь юм бэ гэхээр хязгааргүй цаг хугацаанд бурхан багш биднээс өмнө бидэнтэй чсэн бид нар бурхан багштай цаг үедээ бас олон төрлүүдийн өмнө бас хамтал байсан гэсэн үг. Яг хамт биш юмаа гэхэд өөр өөр газруудад бас л энэ хорвоо ертөнцийн төрлүүдийг аваад явж байсан байна. За тэгвэл бурхан багш энэ олон төрлүүдэд маш их буян үйлдэлсэн. За тэр чин дагмид цог сагалсан гэдэг нь тоошгүй олон 3 их галавтай 3 үдний буйнаар гэдэг нь би хэл сэтгэл гураа гэж байгаа. Тэгээд 2 их түүтгэрийг барсан их буйныг хураасаг. 2 их түүтгэр гэдэг нь юу юм бэ гэхээр мэддэгдхүүний түүтгэр, нөгөөх нь Нисвансын түүтгэр. За тэгвэл мэддэгдхүүний түүтгэр Нисвансын түүтгэр гэдгийг утга нь юу юм бэ гэхээр мэддэгдхүүний түүтгэр гэдэг нь бидний одоо өөрсдийн сэтгэлийг бурхан махамудрын сэтгэл буюу бурхан гэж ухаар чадахгүй байгаа. Тэр ухамсар түүндээ итгэхгүй байгаа. Тэр ухамсарыг мэддэгдхүүний түүтгэр гэдэг. Тэр ухамсарт саад болоод байгаа. Нэгсэндээ үнэхээр одоо энэ хүн болгоны сэтгэл бурхан шүдэ гэх хэрэг зэрэг би л бурхан биш гэж бодоод байгаа. Энэ нэг ухаан байна шүү дээ. Тэгвэл тэр ухаан чинь бол юу юм бэ? Мэддэгдхүүний түүтгэр. Тэгвэл тэр ухаан дээр юу нэмэрлээд нөхөр болоод тэр мэддэгдхүүний түүтгэрийг саатуулад байна. Мэддэгдхүнд саад дотор хийгээд байна гэхээр нөгөө наан бидний сэтгэлийн өнгөтэй эргэлдэж байгаа тэр 3 муу сэтгэл. Шунал, тачаал, уур, мухаг гэсэн нэг. За тэгвэл шунал тачаал уур мунхаг гур юу юм бэ гэвэл Нисванисын сэтгэлийг хэлээд байгаа. Энэ гурыг Нисванисын үрд нэрвэс сэтгэл буюу одоо энийг бол
сөрөг бодол санаа, сөрөг хандлага, сөрөг үйл, сөрөг биеэр хийж байгаа, хэлээр хийж байгаа, сэтгэлээр хийж байгаа үйлдэл болгоно гэж. Тэгэхээр бид нар одоо яг үндэ маха мудра гэдэг юу гэж ойлгох вэ гэхээр энэ гурван ертөнц гурлаа орших нь хоосон юм байна гэдгийг ухаарчих юм бол мэдэгдхүүний түүхээр ариусдаг. Харин гурван муу сэтгэл гэдэг маань миний өөрийн сэтгэлийн уг язгууртанд нь байдаггүй байна гэдгийг ухаарчих юм бол энэ нисванысийн түүхээр арилжчих. Ингээд энэ хоёрыг бодоод ихээр зэрэг гадна талаас нь үзэгдлийг хаагаад ирэхээр үзэгдэл чинь хоосон чанартай юм байна. Эндүрл байдаг юм байна гэдээ ухаарад ирэхээр бидний үзэгдлийн мөн чанар дотшоо гарч ир, сэтгэл рүү орж ир. Тэгвэл тэр нь юу гэсэн үг вэ гэхээр миний үзэж байгаа бүгд юм үзэгдэл миний өөрийн дотор сэтгэлээс гардаг юм байна. За жишээлбэл одоо бид нэмийг харлаа гэж бодъё. За тэнгэрийг харлаа, уулыг харлаа, эсвэл газрыг харлаа. Тэгвэл энэ болгон дээр дандаа би нэр өгсөн бас ийм л байх ёстой гэсэн тийм төсөөлөл яваад. За тэгвэл тэдгээр бүгд яг үнэндээ мөн чанараа яг оршиж байгаа нь бол харьцангуй төвчөнд орших авч өмнөхөө төвчөнд оршихгүй гэж. За тийм учраас үүнийг сайн ухаарах хэрэгтэй гэж. За ингээд энэ бүхэн харьцангуй төвчөндөө оршиж байгаа ч өмнөхөө төвчөндөө оршихгүй. За тэгвэл өмнөхөө төвчөндөө энэ эдгээр нь мөрөө доо эцсийн сумхийн тоосны төдий ч орших боломжгүй гэж айлцсан. Тийм учраас бурхан багш айлцсан ялангуяа санжид молон буюу их утаг цаан явдлын өрөөл гэдэг номд байна. Дүлжигд энэ дүлнэ санжанам санжид сэрэж юм аа шүү баадаг. За тэгвэл тоосны төдий оршиж байгаа тэр орчлонгийн хязгааргүй олон тоос болгон дээр бурхан бүгд түүн дээр оршид юм аа гэж ингэж айлцсан баг. За тэгвэл тэрнтэй адилхан бид нар юмсыг ингээд харахтаа тухайн мөн чанар бодтой оршид юм байна гэж ухаараад байгаа. А тэгвэл энэ бүхэн чинь мэдэгдэхүүний төвтэй болчих. Яг юмсийн мөн чанарын жинхэнэ бодит оршихыг бид мэдрэхгүй болчиход байна. Яагаад гэвэл мэдрэхгүй нэхэ үзэгдэлтэй бид нар эндүрчээд байгаа. Үзэгдэл бол элбэг үзэгдэл байдаг юм аа гэдэг нь ухаарах байна л да. За тэгвэл тэрний хамгийн том жишээ бол хүн бүхэн эхээс төрж байгаа. Эхээс төрсөн даруйдаа үнэхээр бидний үс энэ бие төрсөн чигээрээ л үргэж байж байгаа ёстой шүү дээ. Хэрвээ элбэг биш юм бол элбэг байдаг учраас ингээд 1 сар 2 сар 3 сар 4 сар гээд ингээд нэг ойтой болонгүй мулхж юм уу эсвэл чаахан яваад ингээд эхэлдэг. Тэгээд 2 3 ой 4 ой гээд 4 5 нас хүрэн 10 нас хүрэн 20 нас 30 нас 40 нас 50 60 70 80 90 гээд ингээд энэ нэг цаг хугацаанд дунд биднээс юм бий дандаа ингээд ховрын өөрчлөгдөж байгаа. Энэ ховрын өөрчлөгдөж байгаа нь ховслыг бид бодохдоо би л оршоод амьд гэж бодоод байгаа. Гэтэл яг мөн чанартай би биш юм аа. Тэр бол нэг бие оршоод. Тэр бие нь өөрчлөгдөөд дахин дахин цагаас цаг агшнаас агшинд хувирч яваад байгаа шүү гэж ялцсан. Тэгвэл энэ хувирлыг юу гэж хэлж байгаа нэгвэл эцсийн мөн чанарт илбээ хувирл юм аа. Тэгвэл энэ илбээ хувирл надад ганцхан явагдах юм уу үгүй ээ. Хязгааргүй амьтан бүхэнд энэ илб мэт нь хувирл явагдаж байна. Тэгвэл энийг ингээд ухаарчих юм бол өөр өөр жишээд үзэхээр энэ харуул ертөнц бидний энэ орч энэ сэнхэр гариг буюу замбуу тэй гэсэн ингэж өшөөд цаашаа гурван ертөнц хүртэл ингэж элдмэд орчдөг юм байна гэдгийг ухаарсах юм бол биднээс юм сэтгэл дурч байгаа тэр мэдэгдэхүүний түүхээр хариуцчих байгаа. За тэгээд тэр үнэнхүү үзлийг нь ухаарах боломжтой болно л гэсэн. За дараа нь тэр үзэгдлийн мөн чанараар хариуцаад ирэхээр эцэстээ ерөөсөө миний үзэж байгаа юм болго миний сэтгэлээс гардаг. Би өөрөө сэтгэлээсээ энийг уул, энийг ус, энийг тэнгэр гэдэг ингэ нэр өгсөн байна. А тэрвэл хэрэв үнэхээр тэр нь тэнгэр нь үнэхээр баттай оршдог юм уу гэвэл за үүнийг одоо яг баттай эс оршдог гэдэг баталдаг арга байгаа. Тэр юм байх нүдэн амжиж бол. Тэнгэр лөө харж харж байгаа буцаагаад нүдэн амжих юм бол нүдэн амсан ч гэсэн тэнгэр сэтгэл байгаа л гэсэн үг. За уул руу харж харж байгаа дараад нүдэн амжих юм бол тэр уул ч гэсэн нүдний дотор сэтгэл харагцсаар байх бол. За тэгвэл үнэхээр энэ тэр харагдж байгаа уул нь уул юм уу эсвэл миний сэтгэл бодогдж байгаа тэр уул юм уу гэвэл энэ хоёрын мөн чанар хоёулаа хоосон чанартай харж байгаа. За тэгвэл энийг ингээд ухаарчих юм бол нэрээ миний сэтгэлээс бүх юм гардыг юм байна гэж ухаар. Тэгвэл энийг яаж юм хэр үзэгдлийн мөн чанар эцэстээ сэтгэл рүү ороод ирж байгаа. За одоо тэгвэл сэтгэлийн мөн чанар тэгвэл яг юу гэдэг юм бэ гэхээр одоо нисван нисаар дүүрсэн байт юм байна тий ухаарч байна. За одоо эхлээд тэр гадна талын үзэгдэл болсон бидний мэдэгдхүүний түүх хэрэг ариусгаад ирлээ. Одоо таарат нь дотор руу гарч ирчихэ.
Дотоод ороод ирэх нь сэтгэлээс үнэхээр бүх юм гардаг юм. Түгэл сэтгэл дотор чи юу байгаа юм бэ? Түгэл энийг ингээд ухаарад үзэхэд сэтгэл дотор хязгааргүй цаг хугацаанаас тоошгүй тэр цаг хугацаа галцсан гал олон галыг дамжиж биднээс сэтгэлийн дотор гурван юм оршиж байна гэж. Ямар нэг юмсыг эндүрэн барьдаг, тэр эндүрэлтэд итгэдэг гурван зүйл байна. За үн юу байна гэхээр анханд нь мунхаг. Тэр мунхаг буюу ignorance гэж нэрлэдэг. Тэр мунхаг тэр цаашаа дөрөөлөөд шунал, нөгөө тийшээ дахин салбарлахаар уур. За тэгвэл энэ гурав гардаг юм байна. Тэгвэл энэ гурыг бид нар яаж хариусахгүй гэхээр яг өөрийн сэтгэл рүү арах юм бол яг сэтгэлийн цаад гүнд нь энэ шуналч байдгүй юм байна, уурч байхгүй, мунхагч байхгүй. За эдгээрийг бүгдийн сайн таньчихаар зэрэг сая нөгөө үзэгдлийн мөн чанар чи сэтгэл рүү шингэсэн бол сэтгэлийн мөн чанар дотшоогоо гэгээн гэрэл рүү шингэж байна. Түү сэтгэлийн цаад уг язгуурт юу оршдог байх бол гэгээн гэрэл оршина гэж. За үүнийг л таньчих юм бол маха мудрын сэтгэл болно гэж гайхамшигт айлцсан байна. За гихмичлэн одоо ингэж маха мудрын сэтгэлийн гол цаад их гүнзгий ухаанд энэ дээр оршиж. За тэгвэл тэр гэгээн гэрэлийг өгч нэрлсэн байг Дармакая буюу номын лагшин гэж. Тэгвэл энд юу энэ номын лагшин гэдэг нь юм бэ гэхээр бидний бодож байгаа бодол болгоны цаад уг суурь номын лагшин байдаг юм байна. Үзэгдэж байгаа үзэгдэл болгоны цаад мөн чанар нь бас номын лагшин байдаг юм байна. Тэгвэл энэ үзэгдэл, үзэгдэл, бодох санаа, бодол энэ бүгд эцтэй их гэрэл гээд уусч тэн дээр нэгддэг юм байна гэдэг ингэж таниулж байгаа нь маха мудрын сэтгэл юм аа гэж. За тэгвэл энэ гэгэн гэрлийн сэтгэл буюу тэр өөрийн угийн язгуурыг мөн чанартай үнэхээр бурхан гэж таних юм бол энэ маха мудра буюу чагжаа чимбаа буюу одоо энэ их мутралх гэсэн үг болно. Тэгвэл тэрний чагжаа гэдэг үг юу гэсэн үг вэ? Мөргий гэсэн үг. А мутра гэдэг нь тэр мутралх буюу тэр өөрийн сэтгэлийн уг чанар үнэхээр бурхан юм байна. Тэгвэл тэр бурханд л мөргөд байгаа гэсэн үг шүү дээ. Тэгвэл хүн болгоны дотор сэтгэл бурхан байна. Тэгвэл хүн болгоны сэтгэлийн цаад уг язгуур нь маха мутра юм байна гэдгийг таниулж байна. За тэгээ үүнийг батлсан учраас бурхан багш тэр шуламсын хаан ирээд тэгж хэлэхэд нь би энэ хязгааргүй гурван галавтай гурван үдээрээ гэж би хэл сэтгэлийн гурван үдээрээ хоёр түүтгэрийг ариусгасан юм а гэж хэлсэн баг. Төрөний хэлсэн нь Ясвансын түүтгэр мэдгтүүний түүтгэр. За тэгвэл тэрий чинь хэн батлах юм бэ гэж тэр шуламсын хаан асуув. А энийг батлах нь ганцхан газар дэлхий юм а. Тэгээд ингээд баруун мутра өвдгөн дээрээ тавиад тэгээд газарт хүрэхэд газар төлгөлч өг. Бүр газар маш их тийм газар хөдлөж. За тэнгэр дугарч маш их цахилгаан цахилж. Маш их тийм юу байгалийн их ширүүн үзэгдэл болсон байна. За тэр ширүүн үзэгдэлт нөгөө шуламсын хааны зүрх нь хагарсан гэж. За ингээд бурхан багш болоод ингээд өргөж тэр баруун матраараа ингээд газар таарсан байдаг нь. Энийг л таньсан хүн бүхэн өнөхөр бурхан болохын дамжиггүй гэж ингэж газараа батлсан мөн дээрэс нь өөрийнхөө мутраараа батлсан учраас маха мутра гэдэг үгийн утга нь бурхан багшийн мутралга юм шүү. Бурхан багшийн баруун мутраараа ажилсэлсэн ийм гайхамшигтай ном юм аа. Тэгэхээр энэ үгийн номын уг үндэс нь бол цаанаа бол бурхан багшд тулж байгаа. Тэгээ бурхан багш гэсэндээ энэ номыг бол олон галвын турш хязгааргүй бодцтгийг үүсгэж мөн хоосон чанарыг онсон бэлэг ухааныг бэлтгэж ингээд энэ гайхамшигтай маха мутрын төвшөнд хүрсэн гэж энэ номонд ингэж айлцсан байна. Тэгэхээр бид гэсэндээ энэ төвшөнд хүрэх боломж байна. Бид өөрсдийнхөө дотоод сэтгэлийг маш сайн ажиглаж таньж олон галвын бурхан багш яаж буян хураасан тэрэн шиг одооноос гэсэн бид буянд шамцхан зохилтой гэж айлцсан байна. За ингээд дараа нь зогчин буюу зугаа чимбо гэж юу хэлж байна гэж. За зугаа чимбо буюу их төгсгэлийн зэрэг гэдэг нь энэ бол Бурхан багш бас айлцсан, түүний дараа гарб дуржээ Базарсад бурханы хувилгаан айлцсан, дараа нь гүрүүр өмбөчөө буюу Лом Батанжина бурхан айлцсан их төгсгэлийн зэргийн ном юм ба. За тэгвэл их төгсгэлийн зэргийн номонд орохын тулд бид өөрийн бие ядан бурхан гэж санах хэрэгтэй. Эдгээр ном бүхэн бүгдээр Важраяна буюу их дээдийн ялгамжаатай хурц ухаантай шавнарт зориулсан
ийм гайхамшигтай ном байгаамаа. Тийм учраас энэ өөрийн би ядан бурхан гэж санах нь Самая Тангаргийн сэтгэлийн шим бодтой болдог. Өөрийн сэтгэлээ ядан бурханы сэтгэл мөн хэмээн санд таних нь бурханы бэлэг бэлгүүний сэтгэлийн шим бодтой болно гэж. За ингэж бодож чадвал бурханыг уран залах шаардлага байхгүй, харин таны өөрийн сэтгэл бурхан мөн гэж мэднэ. За түүнийг мэдрэх нь нууц тарины дотоод үндэс болно гэж хайлтсан ба. За тэгэхээр юм дээр тэр өөрийн сэтгэлийг үнэхээр бурхан муу юм а гэж таньсан тэр агшин бурхан бүгдийн мөн чанар болсон очирдар бурханы гайхамшигтай бэлэг бэлгүүнтэй нэгдэж байна гэж ингэж хайлтсан ба. За тэгээ энэ хоёрыг хоёулын мэдэх юм бол үнэхээр их төгсгэлийн зэрэгч болно. Мөн дээрэс нь их төгсгэлийн зэргийн ном бол 6 сая 400 мянга орчим ном бол зөгчингийн их таантрын ном үржингийн орон залаатай байна гэж ингэж хайлтсан ба. За мөн карма балам айлтсан байна. Карма балам айлтхтаа Маха мудра болон зөгчин хоёрыг өөр үгээр хэлэх боловч язгуур утгандаа хоёулаа ялгаа байхгүй гэж айлтсан. Яг л язгаар язгууртай ялгаагүй байна гэхээр эцсийн мөн чанарт нь өөрийн сэтгэлийн уг болсон тэр гайхамшигтай гигийн гэрлийг танихын тухайд юм байна. За ингээд цаашлаад энэ маха мудра зөгчин хоёрын цаад нэгдэлт нь яг юунд хүрэх гээд байна мэ гэхээр хүн болгоны өмнө тулгарах үхэл гэдэг юм байна. Бидний тэгсэн тэр эзэн нэгэн цагт тулж ирнэ. За тэгвэл тэр үхэл магтаа ирэхин цаг айс уу гэдгийг дахин дахин санах хэрэгтэй. Яг тэгж санах юм бол номон сайжрахын үндэс болно гэж. Бид өнөөдөр үхэхгүй гэж бодохоор зэрэг за маргааш ном үзье гэж бодохоор маргааш нь ирэх үү, ирэхгүй юу гэдэг нь магадлал өгнө шүү дээ. А тэгвэл яг одоо энэ цаг дээр л номыг үзэж бясалгах бод сэтгэл суралцах хоосон чанарыг таних тэр бэлэг ухаан суралцах нь хамгийн чухал гэж айлцсан. За мөн цаашлаад маха мудра зөвчин хоёрын нэгдэл дээр хамгийн чухал нь юу болж байгаа нэхэр одоо баттийн ном болно. За тэгвэл батт гэдэг дээр энэ дээр юуг бид анхаарах хэрэгтэй гэвэл яг энэ өх цагийн агшин гэдэг юм асаа авах гэж. За тэгэхээр бидний энэ өх цагийн агшин гэдэг маань яг үнэндээ энэ маха мудрын бяцлалын аргаар өөрийнхөө сэтгэлийг бурхан гэж таньсан. Мон зогоо ч юм уу их төгсгөлийн зэргийн бяцлал энэ нарийн нууц өвдсийн хүчээр өөрийнхөө сэтгэлийг бурхан гэж таньсан. Ийм бодголын хувьд үхэл гэж байхгүй болчихо. Учир нь юу вэ гэхээр бидний сэтгэлийн дотор юу байна? Гэвэл тийм мэдлийн сэтгэл. Тийм мэдхүйн сэтгэл гэдэг маань яг юу хэлж байгаа нь гэхээр нөгөө сүнсний ухамсар. Тэгвэл сүнсний ухамсар гэдэг маань юм бэ гэхээр бидний бие ингээд байхгүй болож энэ хорвог энэ орчлонгийн замаар орхих авч бидний сэтгэл бол өгдөггүй маа гэж. Сэтгэл яагаад өгөхгүй нэхэл сэтгэлийн өөрөн уг язгуур нь хоосон чанартай. Мөн сэтгэлийн уг язгуур нь гэрэлгийг юм аа. За тэгвэл түүнийг л барьж авах нь хамгийн чухлаа гэж айлцсан. За тэгвэл тэрийг барьж авахыг юу гэж номон дээр айлцсан байна гэхээр төгтөм гэж. Төгтөм буюу энийг гүн бислэглийн төвшин гэж нэрлэдэг. За тэгвэл энэ өөрийнхөө гэгэн гэрэлийг амьд тахуу цагтаа таньсан. Өөр сэтгэлийн мөн чанар нь гэгэн гэрэл гэж таньсан тийм шавнар болон бодгол ийм юу гэдэг бэлгэгч хүмүүсийн хувьд яг тэр өх цагийн агшинд бидний өөрийн сэтгэл их гэгэн гэрлийн үзэгдлийг хардаг. Тэр үзэгдэлд бид нэр яг энэ чинь мөн байна гэд таньчихвал юм бол шин очил буюу энэ суурин гэгэн гэрэлтэй нэгдэж байгаа. За ингэж нэгдчих юм бол энэ нэгдэлтээр нь шууд ам бяцлахж болох юм аа гэж айлцсан. А тэгж чадахгүй бол дараагийн төвшин болох амьрлан болон хилэнд бурхны энэ цаг үе рүү ордог гэж байна. Тэр нь одоо юу вэ гэхээр энэ дараагийн зуурд руу орчиж байгаа. Нийтдээ зуурдын 49 хоногийн дараагийн үлдчихэж байгаа хоногуд руу тэгж хаана. Тэгэхээр гэгэн гэрлийг хэзээ үүсэх вэ гэхээр яг үгийн дараах хэсэгт очно. Тэр хугацаа нь маш богинохон. За тэр хугацааг өнгөрөөчих юм бол дараагийн агшин руу орч байгаа. Тэгээ тэр агшинд орохоор бидэнд өөрийн мэдл байхгүй цаашгаа ёстой нэг үйл үрийн мэдл тэр хуйлын захирагтад явна гэж. За тийм учраас тэр бид одоо энэ байгаа энэ олдж байгаа энэ хөчлөө хөчл бүрдсэн сайхан хүмүүний бие дээр маш их буян хийх хэрэгтэй. Тэр буян маань юунаас эхлэх вэ гэхээр өөрийгөө одоо ялангуяа энэ зөгчингийн номонд айлцсанаар өөрийгөө ядан бурхан санаад
өөрийнхөө хэлийг ядан бурхны хэл, авья зарилэг гэж санаад ядан бурхны таринуудыг тоолох хэрэгтэй. За дараа нь сэтгэлээ болохоор зэрэг ядан бурхны сэтгэл гэж тань. За тэр цагт бол хоёр дахь бард буюу түрүүний тэр гигийн гэрлийг танаяггүй тэр агшинд хоёр дахь бард руу орж амьдлангуу 42 бурхан хэлэнд 58 бурхтуудыг үүсгэв. Хэдий тийм боловч эдгээр бүгдийг хоног дарааланчлан үзэх авч хэрвээ урд нь бид ямарваа нэгэн бурхны бясалгал бүтээл тарниг хийж байгаагүй бол тэр бурхтуудтай учирч чадахгүй, нуур учирч чадахгүй яа гэж. Гэх мэтлэнгээр явсаар өнгөрснөөс хойш 2-7 хоногийн дараа 3-7 хоног дөхөхийн үед өөрийн нас барсан гэрийн ойролцоо сүнсний сэтгэл иргэн ирнэ гэж. Тэр үед элдв он шилт мэдл эрд туйлгааны үзэгдлүүд олон гарна гэж. За тэр үед одоо амьд ах байгаа гэр бүлийнхэн дэ юм уу өөрийн хамаатан садан, ураг садан, үр хүүхэд хэн байдгийг эсвэл найз нөхдөч байдг юм уу? Эдгээр бүгдийнхээ сэтгэлд заримдаа багшийн сэтгэлд, багшаагаас сэтгэлж гисэн зүуд болон мэдээг өгдөг. Нэгсэндээ тэмдэг илэрч байгаа. За тэр үед урд нутгалж байсан орон газар амраг садангуу төрөл төрөс номын нөхөд гэх мэт бүгдийг эргэн тойрноо. Тэдэн тачаахын сэтгэл төрдөг юм а гэж. За энэ нь болохоор зэрэг энэ 3-р төвшин буюу одоо эхлээд гигийн гэрлийг таньснараа төгс гигийн хутгийг олж дармакая буюу номын лагшинтай нэгдэж номын лагшингийн мөн чанартай бурхан болоо гигэрч байгаа. Хоёр дахь агшинд нь болохоор хоёр дахь бардын буюу хоёр дахь үзэгдэлд нь болохоор өмнө амьд ахуй цагтаа бясалгаж ирсэн дүнчүүр майныг уншиж ирсэн хүмүүс байж болно. Умааны бадны хүмүүс дүнчүүр майныг өдр болгон орой болгон хөвчөөдөг, сэтгэлдээ ч хөвчөөдөг, өргөж уншдаг тийм хүмүүс байж болно. Эсвэл ямарваа нэгэн бурхны бясалгалыг бүтээдэг. За жишээл дарихийн тарин байж болно. Манчрын тарин гихмичлэн багшийнхаа зааж өгсөн ямар өвд тарин байна. Тэр бодлыг болгоныг үнэхээр ядан болгож уншиж чадсан тийм бодгол, тийм шавнырын хувьд тэр бурхантайгаа нэгдээд бас бурхны оронд шууд залэрчин. За гурав дахь нь болохоор зэрэг тэр хоёр өмнөх хоёрыг барьж авч чадаагүй тийм бодгол, тийм бодгол биш болчихом л да, тийм сүнсний ухамсартай, тийм төрөлхийдний хувьд гэж байна. За тэр хог тэр хүний хувьд бол эргээ тэр хоёр дахь муу гурав дахь доомтой гэртээ ирнэ гэж төрөний тэр хэлсэн юм аа. Орын урд утгалж ирсэн газар орон ахトゥ төрөл төрөсөдтэй харин номын нөхөддөөс эргэж номын нөхөд гэж онцолсон нь маш чухал шүү. Энд дээр юуг номын нөхөд гэж альчин гэхэд очир төлөгний нууц тарны ёсны сахил санаар авсан ялангуяа банк авсан эдгээр хүмүүс бүгдээрээ хоолдоо очирт гинжин холбоос буюу тэр алтан гинж мэд тийм холбоосоор холбогдож хоорондоо маш их дэдийн очирт номын хөлөгний тийм ураг сатангууд болсон байна. За тэгвэл тэдний юу юм бэ гэхээр очрын ахын дүүс гэж нэрлдэг. Тэгээд тэдгээр бүгд нь бүгд багштайгаа бас холбогддог. За багш маань өөрөө бас бурхантай холбогддог. Ингээд эдгээр бүгд маань номын нөхөд болчихж байгаа. За тэдгээрт эргэж тойроод тэдэндээ бас тачаах сэтгэл бас төрнө гэж. Тэр цагт та ингэж бодоораа гэж. Би энэ газар хүний төрлийг аваад үнэн дээд бурхны ариун номыг дадуулъя. Хэрвээ хүний бие хурдан олж төрөхгүй юм бол эргэлгийлч намайг хөтлөн хаашаа чамаг арилах арилан одох болно. Буян нүгэл үйлдсэн бол нүгэл хилэнцээ наминчли буян бүхнээ зориулъя. Бүх зүйл сайнаар ирэх болтугай гэж ингэж сайн ёрол тавиараа гэж. Мөн цаашлаад ингэж бод. Орчлон тэргүүшгүй цагаас сансар хорвогийн гэмэргүүлэг нь тэнүүчлэн цөхрөнгөө барчлаа. Тоошгүй олон бурхад заларсан ч гэсэн би бээр дээдийн номыг сонсож ухаарлгүй байсаар зовлонгосгүй гэтэлч чадсангүй. Миний сөрөг муу үлийн үрээр сайн зол завшааныг олсонгүй. Ямар их уутгар гоник вэ? Дахиад л төгсгөлгүй орчлонгийн зовлонгийн далайн эргүүлгийн тоолж барш би төрх үхгийг амсах болно. Яг одоо энэ харанхуй цөвөн цагийг эцлэе. Нас богиндох олон янзын өвчин зовлон үзэх өөрийн ирэхгүй элдв барчил саа тодхортой учрах тэргүүтэн зовлон олон ч гэсэн эрдэнд хүмүүний төрлийг олж авснаар өөрийн зовлонгоос гэтлэн амгалан олох болно гэж ингэж сайн санахна. Яагаад ингэж юм хэр ингээд нас барснаас хойших тэр 49 хоногт хүний тэр үнэн мэдлэгтэн болчихж байгаа бид тэр өөрийн бий байхгүй болохоор зэрэг зүгээр сүнсний ухамсар яваад байгаа. Тэгвэл тэр сүнсний ухамсар чинь өөрөөр төрлүүдтэй хайгаад яваад 7-7 хоногөр өөрөөр төрлүүдийг ч хайж олж багтгүй. Тэгэхээр тэдгээрээсээ одоо үнэхээр аимшигтай тийм төрлүүдийг үзэхч байдаг юм. Эсвэл одоо тамийн орны газрыг үзэх, эсвэл бэрдийн орныг үзэх, эсвэл одоо адгуусны орны зовлонг харах, хүний
төрлийг ч харах, тэнгэрийн төрөл, эсвэл одоо асуурын төрөл. Тэгэхээр энэ хүний төрөл, тэнгэрийн төрөл, асуурын төрөл хадах нь маш хэцүү гэж. Яг бол биднийсийн одоо энэ байгаа өөрсдөө сэтгэлийг харах юм бол хэр зэр буян үлдж байна вэ? Өөрөөс асуу. Үнэхээр буян үлдэж чадаагүй бол тэр тэнгэрийн төрөл, тэр хүний төрөл үзэгдэх магадлал байхгүй гэж. Учир нь тэдгээр бүхэн чинь маш их буянаар бий болд. Харин түүний оронд бусдыг зэмэлсэн, буруу шаасан, бусдад ян зүрийн нэр хоч өгсөн, тангаргийн гэм болсон, алдаа гэм хийсэн эдгээр бүгдийн хэ гэмээ нөгөө хүмүүс маань эргээд эрэлгээ хэлчих болоод биднээс өр нэхнэ гэж. Чи урд насандаа ингэсэн шүү дээ. Чи намайг тэгэд дарамжилсан, ингэж гутаасан, надаас тэдэн дүгрэг аваад холдсон шүү дээ. Эргүүлж өгөөгүй шүү дээ гэх мэтлэн одоо ийм гангаргийн гэм гэдэг юм уу урд одоо үлдсэн гэмээрээ нөгөө олон амт чи эргээд биднээс өрөө нэхэж хэлнэ. Бас амтан байх юм бол тэдгээр амтад өөрсдийнхөө мах цус яс арьсыг нэхнэ гэж. Гэх мэтлэнгээр ийм тоош болон зөвлөнгүүдийг үзэх болно. Тэгэхээр энэ зөвлөнг үзэх агшиндаа эргээд гэр орондоо ингэж ойрхон гэрэнгүүтэй. За би одоо энд л одоо эргээд л одоо өөрийнхөө охиндоо ч юм уу эсвэл өөрийнхөө танд номын садан төрөлдөө ч юм уу хүүхэд нь болоо төрё. Эсвэл багшийнхаа одоо ойрын хамаатанд ч юм уу хүүхэд нь болоо төрчихө. Тэгэх юм бол эргээд би багштайгаа очих. Эргээд номоо үзнэ. Яг ийм сэтгэлийг төрүүлэх юм байна л да. Тэгэх юм бол тэр бүхэн ч бас боломжтой. Яг тэгвэл хэдийгээр бидний хүмүүн төрөлхтөн бодлогын эрдмийн газрыг олоогүй бол онгаашин гэж нэрлэж байгаа тэд баясгалан дорн зэрэг бурхны ариун орнд төрж хэсэж чадна гэж. Яг тэгвэл эдгээр орнуудад төрх. За мөн цаашлаад дээдийн орнд хүрэх гээд санааны гарц болно шүү гэж. Гэвч хинбэр Тушита буюу гамдангийн орн, төгс баясгалан тийм орн, балрэ буюу цогц эсэн уулын орн тэргүүтэн аланд нь ч төрхөд дахин хийцээс доош унахгүй юм аа. Тийм учраас эдгээр номуудын талаар одоо бид ухаарч энэ орнуудад төрөх тэр буйныг одоо хураахгүй бол тэдгээр орнуудад төрөх боломж байхгүй. Жишээл бид мөнгөгүй бол хатаадад зорчиход ямар нэмэр авах вэ тийм ээ. Төрөвчөндөө ч юм уу эсвэл банкныхаа картанд ямар ч мөнгөгүй байж юу авах вэ? Юу ч авч чадах. Бүр нисчих чадахгүй шүү дээ. За гэх мэтлэнгээр энтэй адилхан бид нар өөрсдийнхөө тэр бурхны оронд очихын тулд өөрийн гэсэн буйны хөрөнгийг хураах хэрэгтэй. Яг одоо хураах гэж. Мөн дээрэс нь одоо энэ Бодалаа уулын орон гэж нэрлэж байгаа энэ Жанаси бурхны орон, Дарих бурхны одоо орон байгаа. Тэдгээр зорчиж мөргий гэвэл түүний үйлийн үр хэдийгээр алдаа оноотой мадагтайч гэдэг уншгүй тоотоо хязгааргүй болон Жанаси бурхад танд боломжийг олгож аминд яв буюу одон мэд цалшгүй гэлд бурхны агуу ёроолын хүч болон сайн амгалан эзмийн хүчээр дахин буцаж харилтгүйгээр Сухаватийн орон, Деважин, Энгчингийн орон газар цаадгүй төрж чадна гэж. Тэгвэл энэ яа тийм бэ гэхээр та өөрөө одооноос амид яваа хри тэргүүд нь тэрнийг унших. Мөн ум маны бадми хум тэргүүд нь тэрнийг өдр болон цаг тутамд уншиж л явах хэрэгтэй. За тэр чинь бол хизээ тус бол тийм бэ гэхээр өхийн цагт бидний тус бол. Яг тэгвэл одоо дадуулсан дадал гэдэг маань өхлийн цаг ч гэсэн хэвээрэл бай. А хэрвээ одоо эсэргээрээ буруу дадлыг суулгах юм бол өхийн цаг ч гэсэн тэр дадал яг орж ирнэ. Тийм учраас одооноос умааны бадми хам умаамид яхри тэргүүд нь тарныг маш сайн уншаа. Маш маш олон унш. Бүр унших хүнштэй хитэн дүнчүүр хүртэл олныг тоологч. Ингэж чадах юм бол Энгчингийн орн буюу Сухаватийн орн саадгүй төрнө гэж. Ягдгүй тэр Энгчингийн орны бурхан буюу Аминдиа бурханы ерөөл бол гайхамшигтай юм байгаа. Тэр ерөөлийн хүч нь хаа сайгүй нэг хязгааргүй орн зайд одоо ч гэсэн байгаа шүү гэж айлцсан. Бардо буюу зуурдын авцхад нар сар гэж байхгүй. Хэдий тийм боловч баруун зүг хаана орч байгааг бас мэдэхгүй. Гэвч нэгэн үзүр сэтгэл шин сүжгээр Аминдиа буюу одог мэд бурхан сүжиглээд соёрхол тавиад Аминдиа бурханы оронд хүрээ гэд ингэж бодох юм бол болно гэж. Зуурдаж гисэн. Ийм учраас одоо бид нар бас өчтөний номон дээр гарсан ба. Нар жарах тэр зүгт буюу баруун зүгт нар жарахын агшинд асар их улаан туяа тусдаг шүү дээ. Улаан туяа цацардаг. За тэр улаан туяа гэдэг бол яг үүндээ Аминд яв бурхны орны улаан туяа. Яг тийм өнгөтэй л байна. За тэгвэл яг тэрнтэй адилхан тэр түүнийг сэтгэлдээ бодоод одооноос Аминд яв бурхны орнд төрё гэсэн энэ сайхан улаан шаргалт юм уу та тийм сайхан туяаг чадгийг сэтгэлдээ бодоод тэгээд ум Аминд яв хри тарныг өргөлж уншиж чагараа гэж айлцсан байна.
За ингэж айлтад энийг үргэлж бодож уншиж байх юм бол сухаавадын оронд хүрэхэд тийм хэцүү биш шүү. Та зөвхөн зурс төдийл аминд яв бурхныг маш түргэн санахад болчихно гэж. Тиймээс бурхны орныг өөрөөсөө алс хол гэж бүү бодоо. Амгалан сухаавадын орон оронд нэг агшны дотор үзэгдэн шинэхэн бадамлын ухаан зэсгнээс төрдөг юм аа. Тэр бодсон даруйд чинь, тэр бяцлагсан даруйд чинь, тэр ум амиди ба хри тарныг одооноос уншиж эхэлсэн. Зайлсан тэр гайхамшигтай өдөр тутмын бяцлагал чинь ядан болж байгаа. Тэр ядамын хүчээр аминд яв бурхны орон төрнөгч. За тэнд төрхийн энд бол цэцгнээс мэдлдэг учраас одоо бидний энэ ихэс төрдөг шиг энэ замбуулангийн төрхийн зовлон бас үжихгүй гэж. Гэвч хэрвээ танд эргэлцээ сэжиг байх юм бол бидэн бадамлын ухаа тэр цэцгнээс мэдлэх байсан ч гэсэн удаан хугацааны туршид бадамлын ухаа цэцэг нь дэлбэгэ нэхэхгүй шүү гэж альцсан. Тийм учраас энэ бат итгэлтэй байх хэрэгтэй юм аа. Энэ ямар нэгэн сэжиг байж болохгүй. Мөн энэ дээр ямар нэгэн хүн амтан те марах хэрэггүй. Эцэс таны өөрийн сэтгэлчин танд өөрчн хамгийн сайн нөхөр болохоос хэн нэгэн хүний хэлсэн тэр чин худлаа чиний ярьж байгаа чи худлаач гэдэг юм уу? Ийм үгэнд итгэхэд хэрэггүй гэж. Яагтвэл энийг аминд яв бурхан өөрөө царилгасан мөн олон бурхтууд мэлбаг тэргүүтэн бурхан багч гэсэн ороо ганжуур сударт айлцсан байгаа шүү дээ. Аминд яв бурханы орон гэдэг гайхамшигтай. Шилг бурхан багш гунгаауд айлцсан байгаа. За гунгаауд чи даан идэхгүй байх л та хэрвээ идэх юм бол таран зүгт аминд яв бурханы орон гэж ямар сайхан гайхамшигтай. Тод сонин үнэхээр гайхамшигтай орон байна тийм би чамд хэлж өгье. Ганжуур сударт тэ бүр айлцсан. Тэнд аминд яв бурхан залж байна. Тэнд нар сар гэж байхгүй. Бүх бодсод банараас нь гайхамшигтай сайхан таван өнгийн гэрэл цацарч байдаг. Тэнд бие биенд шунах, тачаах ямар ч зовлон байхгүй. Бүгд цэцгнээс мэдлэг. Асар сайхан үнэртэй, их том бие лагшинтай. Мөн дээрэс нь нисч чаддаг. Хаа дуртай газар орондоо бурханы бусад орнууд руу өглөө тийшээгээ бусад орноор очиж нисч очиж ном сонсцоод өөр бурханаас ном сонсоод оройн буцаад аминд яв бурханы орон дээр. А зарим нь болохоо өөр бурхны орны зашил гандангийн орны ч юм уу. Эсвэл одоо үржи хандын орны бурхан бодсод банар тэр аминд яв бурхны орон дээрж аминд яв бурханаас ном сонсох гэж ирээд өглөө нэрж намаа сонсцоод оройн тэр орны руугаа залардаг гэж. Гэх мэтлэнгээр ийм гайхамшигтай ийм бурхны орон байна гэх мэт. Ингээд цааш авсан олон ном дээр дурдсан байдгаа. За ингээд цаашаа аминд яв бурхны хэрвээ тэрэнд итгэлгүй байх юм бол хэдийгээр аминд яв бурхны орон төрх магадлалтай бий болоод бүр магадтай цэр цэцгнэс мэдлэхээр бэлэн болцсон байдаг. Гэвч танд итгэл төрөхгүй. За би энэ худлаалга зэрэгцэн шүү байна да. Над нэг хүн дээр худлаа яриад тэгээд хэлсэн чинь тэрэнд нь итгэчих юм бол хэдийгээр бадамлын угаа цэцгэн мэдлэх байсан бадамлын угаа цэцэг дэлбэгэ нээхгүй ингээд цомрлого нээхгүй ингээд дэлбэгэ нээхгүйгээр ингээд хумаатай 500 жил бол гэж байна. Баг дор хаяж 500 жил. Тэр 500 жил нь энэ хорвог явах биш. Тэр аминд яв бурхны орныхаа 500 жил. А хизээ тэр хүн үнэхээр би аминд яв бурхны оронд би төрцсөн байж тэ гэж бодох тэр агшинд цэцгэн дэлбэгэ нээнэ гэж. Аминд яв бурхны нигурыг үл үзээд гаднах барцсан саатаа ингэж учирдээ шүү гэж. Тэгээ хэдийгээр бурхны оронд төрцөн ч гэсэн бид тэр өөртөө ихтгэлгүй сэжиглэхтэй байх юм бол сүжиг багтай байвал ингээд гадаад барцдаа авчраад эргээ цаашгаа одоо сайхан бурхны аминд яв бурхнаас өөрөөс нь номыг сонсох, олон бодсод банараас ном сонсох, мөн аминд яв бурхны оронд гайхамштай сайхан тэр төгс жаргалан гэдэг тэр ховн жаахан дутаж оройтон шүү гэж. Тиймээс үгэл эрхийн цаг сухаавадын оронд баттай төрхийн оюуны хүчтэй үлдэрэ гэж айлцсан. За очи тэр энэ ном л ингээд төгссөн. За өнөөдөр цаашлаад Үржи Ирэмбүчи буюу Лом Батанжуна бурхны айлтруудыг хойш нь ингээд дамжуулъя. Үржи Ирэмбүчи Лом Батанжуна бурхны 100 сая тэргуутан дээдийн хувилгаан бүгд аминд яв бурхны дүрээр заларна. За одоо ингээд энэс цааш аминд яв бурхны орны байдлыг одоо сайхан үзүүлж байна. За одоо энэ бол бид нар бүгдээрээ дотроо сайн бодож бяцлах маш анхааралтай сонсоорой. Аминд яв бурхны дүрээр хязгааргүй олон Лом Батанжуна бурхны хувилгаатууд тэр орон газарт деважин залардаг гинэ.
Мөн цаашдаа Замбуулан тэргүүтэн, Орон газартач Жива, Дүнчүүр, 100 сая тэргүүтэн Жанаси бурхны хуйлгаад Гармаа баа залраад сайн цагийн мянган бурхан тэргүүтэн Жанаси бурхны хуйлгаан бүгд бодитоор Сухавадийн орон Диважин залан үзэгдэнэ гэж. За энэ дэр яагаад замбуу тэвд ингэж залгаж байна гэхээр энэ олон багш нар маань за дээрхийн гинтэн далайлан багш маань Жанаси бурхны хуйлгаан шүүд. Ингээд 14 төрөлтөө ингэж амтны тусыг хийхээр хязгааргүй бодитгэлээр хамаг эрт замбуу тэвийн 7 тэрбум хүнд дээдийн номыг айлцсаар явнаа. Айлцсаар залгасаар ингэж бидэнд номоо хайрлаж шүү. Номын сайхан аршааныг түгэж байна. Мөн дээрэс нь олон багш нар маань байна шүү дээ. Дээрхийн гинтэн сажарын бууч. Замун дээрхийн гинтэн гармаа ба. Замун дээрхийн гинтэн олон сайхан багш нар маань байна. Зам Монголд ч гэсэндээ олон багш нар маань залгасан байна. Чадварын бүчи явуулгын багш маань байна. Гэх мэтлэн их олон багш нар маань хаа сайгүй амьд яв бурхны хувилгаад юм аа. За бид ингэж л харахад маш сайн шүү. Ялангуяа мөн сахил саваныг хүртсэн лам хорог хүмүүс эдгээр бүхэн Умааны Бадмын хэмээг уншчил байгаа бол бүгд Жанасигийн хувилгаан болчих. Таа ч гэсэндээ Умааны Бадмын хэмээг уншвал бас л Жанасигийн хувилгаан болно гэж. За ингээд сайн сагийн мянган бурхан тэргүүтэн Жанаси бурхны хувилгаан бүгд бодтойгоо Сухавадийн орон Диважин залан үсэг. Одооноос бид үнийг л ингээд сайн бодц өөрийнхөө сэтгэлд ингээд суулгаж чадах юм бол тэр Диважингийн орон ч гэсэн яг энэ үсэгдэл бүрх гоё өнгөтэй бүрх сайхан тод ингэж үсэгдэх юм. Маш тунгалан гэж үсэгдэнэ. 1000 сая Жива тооны сүмбэр ууланд очроон бурхны хувилгаад залан үсэгдэнэ гэж. Мөн очроонд бурхны орлогчийн хувилгаад хүч хэрэгтэй бурхад ч залан үзэгдэнэ. Бас гамбоо ба, гармаа ба, дүүсэмчин ба, гармаа ба, тумоо дондон тэргүүтэн дээдс багш нарын бодтой хувилгаад ч амглан Сухавадийн оронд залан үзэгдэнэ. За далаалын олон хувилгаад, Банчин богдын олон хувилгаад, манай Сануутын өндөргийн олон хувилгаад эдгээр бүгд ч гэсэн залан үзэгдэх нь ба шүү дээ. Тийм учраас бид бас үнэхээр энэ замбуу тэвд энэ их сайхан орон газрыг алт төрсөн насрыг хувтаа шүү. Ингээд дээдийн ном үн дотроос Махаяна буюу их хөлөгний ном үн дотроосоо бүр үнэхээр ялгамжаатай очир алмаз мэт гэрэлтэх энэ дээдийн ном болсон. Очирт хөлөгний номыг үзсэн гэж үзэж байна. Ингээд сонсох энэ хувь бидэнд байна. За ингээд цаашлаад гармаар эн чинь бэрч тэр оронд амглан ажирхтаа онг. За өөрийнхөө багшийг ингэж айлцсан байгаа нь араагасаа гал хам. Өөрийгөө ч гэсэн гармаар эн чинь гэж өөрийгөө хэлчихсэн шүү дээ. Араагасаа. Тэгээ бид гэсэндээ өөрийнхөө эдэн дээр гармаарын чинь бэр тэр оронд амглан ажирхтун гэж өөрийнхөө нэрийг хэлээд дорж байт юм уу 30 байт юм уу хэн бэ? Тэр бэр энэ оронд амглан ажирхтун гэж ингэж өөрийн өөртөө нэгсэндээ үүрэг даалгавар гэж. Тэгээд ингэж өөрийн өөртөө чи ч гэсэн одоо Сухавдийн оронд очин шүү гэдэг ингээд захиад хэлчихээр тэр чинь та өөрийн өөртөө гэж байгаа маш гайхамшигтай. Захирамж юм уу? Одоо юу гэх юм нэгсэндээ энд очин шүү гэдэг амлалт амлалт өгч. За тэгвэл энэ яагаад энэ амлалт ирээдүйд биелдэг юм бэ гэхээр биднээс энэ нөгөө сүнсний ухамсар гэж нэрлэдэг өмнө хэлсэн байгаа шүү дээ. Тийм мэдхүн ухамсар буюу маха мудра зөгчин хоёрыг таньсан учраас энэ болж байгаа юм аа. Маш амархан бүтэн. Тийм учраас өмнөх тэр номод нь маш их гайхамшигтай суур болж өгдөг юм аа гэж альцсан. За амлын сухавдын оронд төрх нь үнэхээр гайхамшигтай яа. Тэнд бурхан бодсод ба нар алтан ордон сүм дуган залраад 32 бэлэг чанар 80 найрг бүхэн бүрдсэн элдвийн элт мэдл эрд хувилгаан торолт үгүй аянда дэлгэрэн байдаг болоо. Бурхан бодсод ба нар онгашин буюу дээдийн баясгалан тэмээх бурханы орон тэргүүтэн бусад орнуудад ч ариун дээдийн номуудыг сонсоод тэр оройдоо амглан Сухавадийн оронд эргэн залардаг. Мөн үрдийн сайн ер бол шүтэн баригдлахтай Бурхад бодсодва нарыг залан хамттай Сухавадийн орон залан ирдэг. Цаашлаад Жива, Дүнчүүр, Алвын хугацааны турш Сухавадийн орны бурхан бодсодва нар өвчнэн зовлон хөл лагцал мөн өтлөн өнчрхийн зовлон гэж үлүүлнэ. Хоол хүнс, ховч сунар, төгс эдлэл, орон байр тэргүүтэн юр юу хүснэ тэр бүхэн аяндаа санснаар бүтэх бол. Сухавадийн орны бурхан бодсодва нарт ертөнцийн хүмүүний горил хүсэл гэж үгэ. Тэр чатуга юуны чоноос шунан сатарах гэж үгэ билээ. Амьд ахуй насанда урд үйлдсэн альваа нүгэл хэлэнц буяваас
Аминд Ява бурхны нэгурыг үзэхдээ тэдгээр бүгд нь ариусан үгүй болтгоо. Мөн тэнд төрсөн бодсод баанар Аминд Ява бурхны эрхэм зарлаг номыг сонсон мөргөн эргэл мөргөл гороог хийсээр байдаг. Сухавайдын орон төрөсөд ном эрдэм болсрохын сацуу элдв зовлонгийн үрийг дахин амснаа гэж юругвэ. Тэр мэд дээдийн номыг улам гүн гүнзгий суралцаад самади бясалгалыг сайтар үлдээд тэр бие лагшин гараа бодсодвагийн 10 газрын эрдмийг төгсгөж гэгэрлийн 5 зам мөрийн эрдмийг төгсгөн бүрэн төгс гэгэрдэг болоо. Хүний насны хэмжээ дуусч төрөл эгүүдэх хийн цагт бодит номын хүчээр амгалан сухавайдын орон төрсөн ч тэр даруйдаа шууд бурхан болж чадахгүй. Тиймээс одгод шин доо монголоор гэрэл цацарсан ариун орны судар бадгар доо монголоор цагаан лин хаан судар дадаа санжээ шүг доо монголоор хингэргийн дунд тогтоол химээх бурхны тарнийн зарилэг тэргүүтэн гүрү бадма самбава буюу лом батан жуна бурхны зарилэг мажиг ловдомаа бурхны зарилэг бүгд газар хагарч ан сав гарах мэт нэг дуугаар зарилгэлсэн болоо. За энэ юу гэсэн үг вэ гэхээр эдгээр бурхтууд бурхан багч гэсэн эдгээр олон номуудыг альц ганжуурч альцсан байна. Мөн бадгар доо гэж дада санжиж шүг доо гэж номууд байна. Эдгээр номууд альцсан байгаа. Эдгээр аминд яв бурхны орон ийм шүү гэж. За түүнийг нь батлаад одоо хожим 8 дугаар зууны үед гүрү бадма самбав үед лом батан жуна бурхан гэж зарилгэсэн. За дараа нь 10 дугаар зууны үе болоход мажиг ловдомаа эдгээр зарилгийг бас айлцсан байна. Эдгээр бүгд зарилгууд үнэн гэж. Тэр үнэн учраас ан цав хагарах мэт нэг дуугар зарилгэлсэн гэж. Бид нар бүгдээрээ хасгах юм маш их чимээ гардагтай адилхан эдгээр бурхтууд бүгд яг энэ чинь үнэн шүү гэж ингэж зарилгэлсэн гэсэн үг. Тийм учраас өөрийн үйлдэлсэн буян бүхнэ деваачин буюу сухавайдын орон төрхөд зориулах хэрэгтэй. Хутаг сайн явдлын ёрол буюу санжид молом Сухавайди буюу Девачингийн ёрол Дичин шингийн молом гэж ном байна. За эдгээр ёроллыг өдөр бүр талбит залбирч уншиж байвал элдв гим онол баг болно шүү. Тэр мэд завсаргүй таван нүгэл. За энэ завсаргүй таван нүгэл гэж юу вэ гэвэл эцгийг алах, эхийг алах, багш ламыгаан алах, бурхнаас муу сэтгэлээр цусыг гаргах, бурхны олон хуургуудын эвд түншгийг түнжин эвдэх эдгээр хар нүгэл таван завсаргүй нүглийг хийсэн мөн дээдийн номыг төвтсөн буюу муу шаасан гэж. За энэ юу гэсэн үг вэ гэхээр бурхан багшийн айлцсан ном сургаалыг худлаа гэх. Түүнд буруу шаах, түүнийг доромжлох, гутаах. Эдгээр муу шаасан болон доромжилсан зэрэг элдв гим нүгэл үйлдэсэн ч гэсэн чин ариун сүжгээр гим нүгэл бүхнээ яг одоо наминчлаад сухавайдын орны ёроолыг үнэн сэтгэлээсээ тавьбал сухавайдын оронд ч төрж болно шүү гэж. Девачин буюу сухавайдын орны ёроолын сударт сүжиг бишрэлтэй байж гим бүхнээ наминчлан гимшиж өдөр 10 удаа девачингийн ёроолыг уншин үйлдвэл сухавайдын орон төрөх болно хэмээн айлджээ. Хамгийн чухал нь элдв шунал тачаал үгүй сэтгэлээр буйна сайтар үлдээрэй. Өтөл настай хуурга арага асаая бий бээр шин хуучин тарны ёс судар болон тарны номын далаагаас маш их сайхан боломж олдож дээдийн номын шимээс толилуулахыг хичээлээ. Олон бодгол амтан бууж дээдийн номонд шимтэн орсон нь олон биш гэсэн дээдийн номын үүдээр хизээж алхаж орж амжаагүй нэгэнд насны чагтах тасарч үхэл эрхийн цагт элдв айдас хүүц үл төрхийн оюун итгэлийг төрүүлэхийн тухайд энэхүү ном өргөн барья. Энэ ном бол хүслийг хангах чандмын эрдэнэс илүү болоо. Бодсодын газрын эрдмийг онсон их бод сэтгэлтэн нар орчлонгийн зовлон үзээд санаа зориг шулуудан амтны тусыг агуу ихээр бүтээдгээ. Харин таны зориг тэдэнтэй энэ тэнцүү юу? Хэрвээ хувилгаан биеийг олж дахин төрөөд амтны тусыг бүтээе гэвэл би бээрч эргэлцэн татгалзах зүйлийг бэлэн байна. Санал зөрөлдөх болон баатарлаг үйлийг бүтээх гэж хөөрөмших сэтгэлгүйгээр амтны тусыг бүтээхэд ихэл дүүрэн байна. Надаас асуусан ч болно. Би бээр хэрхэн цааш алхахаа аль хэдийн тооцоолсон байгаа. Төмөр гахай жилийн 3-р сарын 12-ны өдөр араага саяа бээр бислэглийн амсуур туршилханд үндэслэн дээр хүксийг хэлхэн өгүүлв. Шав таваа гэлэн жимба бээр хичээнгүлэн сэрүүлж буян санаж бичив.
Сарва мангалам, ом сайн амгалан болтугай. Намо базар баани, хуурмаг үгүй авралын орон чухаг дээд хуурмдар соёхлыг тайлбая. Ацтэдийн дээдийг хайрл. Лом бодон жунай бурхан гурван үндэс гүрүү дива дагинсын чуулган дор соёрхлыг тайлбая. Ацтэдийг хайрлан соёрх. Миний үүсгсэн бодлын сэтгэлээр хязгааргүй орж хамтан бүхний тусад ацтэдийн хурыг хайрлана уу. Гурван эрдэнэ байна. Тэднийг элдв барчин саадгүй болгож ацтэдийг хайрлана уу. Рима димэнэ. Сансан санаа бүхнийг аян зүнд нь бүтээж ацтэдийг хайрлана уу. Лом бодон жунай бурхан минь. Номын олон сахиуснууд минь цуглаад бид бүхнийг альва, барчит, саад, гим, түүтэр бүхнээс хамгаалан аврын соёрхно. Ялангуяа өвчин, ад, ханиад, гому, хижиг өвчин зэрэг элдв гай барцтаас хамгаалан аврын соёрхно. Үндснээр гэтлэх, алин дээд номыг санснаар зовлонгоос гэтлэхийг сэтгэлийн үндсэнд ургуулан айцтэтлэн хайрлно. Авралч ярасыг бурхан минь. Нууц их юмчин ширчин маа бурханда барчит саад бүхнээс аврын соёрхно. Сэд бүтээл бүхнийг хайрлан зохоно. Очир дагн басар варахи их бурхан минь. Их ацтэдийн хурыг болгоно. Бид я дараа язгуурыг баригчит минь. Эв зохицол эд баялагийг хайрлах тон. Цагаан замбаала бурхан минь. Дайсан дотор бүхнээс гэтлэгж хайрлно. Цогт ямандаг бурхан минь. Хулгай дээрэм тонуулын аюул бүхнийг боомтлон хайрлна уу. Осрч ямаа бурхан минь. Бүтээлийг олсон мэрэгд минь. Анхун эрдмийг ухааруулж хайрлна уу. Сатаарл үмэний барчит саатыг үгүй болгож ялалтын дугаацыг мандуулан хайрлаа. Үнэн төгөлдөр бүхний үнний хүч хийгээд номыг тэтгэгч сахиуснуудын хүч орших болтугай. Химээгч үүнийг нидо санг чойплон хийдийн орон сүмд номонд хичээгч арага бээр туурсан болоо. Буян болтугай, буян болтугай, буян болтугай. Төвдийн хам нутгийн дээд Нанчин хийдэд урлахын ухааны орон судар тарны номыг аривчлуулах хийдийн бичгийн хүрээлэнд хэвлэн барлаа. Эхэмдээд гарчин Рэмбучи багшийн хүсэлтээр төвд хэлнээс англи хэлэнд орчуулсан Ина Бэйлер, Хянан тохиолдуулсан Дэни Кларк, Эмбер Мур 2020 онгч Эхэмдээд гарчин Рэмбучи, Лам төвдөн Нима, Жупун төвдөн Кембо самдуг болон тусалсан Лама Няндаг нарт тусгайлан талархлыг илэрхийлээ. 2020 оны 7-р сар. За үгээр ингээд Цогчин Махаа Мудрын нэгдэл гэдэг ном маань ингээд төгсгөл болж байна. За үүний дараад нь Евгүцэр Дарма Ванчугийн альцсан Махаа Мудрын дөрөн ёогоо гэж юувэ? Тэгэхээр түүнийг хураангуулсныг тайллуулъя. Сэтгэл маш их амгалан оршвол элдв бодлын хий, үл хөдлөх ба их далай өрөө цалиглах давлгаанаас хагцах болно. Сэтгэл жив хийгээд догшрохоос ангижрэн эрдэм ухааны оронд орших үүнийг нэгэн үзүр сэтгэлээр анах бясалгалын йога гинэ. За энэ юу гэсэн үг вэ гэвэл сэтгэлээ маш сайхан амгалан оршоо гэж. За түрүүн хэлсэн умаа хумын бясалгалыг өөрийнхөө амьсгалын бясалгалтайгаа нэгтгэ. Нэг болгоо. За ингээд үргэж бясалгаж чадвал таны өөрийн 24 цагт амьсгалж байгаа нийт 21600 амьсгаа бүхэн умаа хумаар дүүрэх болно гэж. За тэгвэл энэний бас нэг нууц хөвч нь юм бэ гэхээр бид өөрсдийнхөө баруун гараараа зүүн гарын судсыг бариад үзэж байгаа. Судс. За ингээд судсаа бариад үзэнгүүт судс маань маш хүчтэй цохилж байгаа. За энэ цохилт бүрхнийг хум үсэг гэдээ бодоор. Хум. Хум, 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 хум. За энэ хум бол тасралтгүй үргэлжлэнэ. Тийм учраас энэ хумтай хамт би хамт оршино гэдэг ингэж сайн бодох хэрэгтэй. За ингэж л бодож чадах юм бол сэтгэл маш амгалан оршино. Мөн дээрэс нь элдв бодлын хий үйл хөдлөн гэж. Тэгвэл яг энэ хум дээрээ бясалгаад бид ингээд өөртөө пүүс буюу одоо өөртөө цохилж байгаа энэ судлын ингээд чагнаад ирэхээр нэрээ хум үсэг миний бием бүх судс шүрмэс энэ таван гишүүн гэж нэрлэдэг. Одоо хоёр хөл, хоёр гар, толгой эдвэсэг таван гишүүн гэдэг. За тэгээд доктор бие
одоо энэ зүрх дотоод 5 чул эргэтэн 9 сүв за гадаад бий тэр бүгд бүгдээрээ тэр чигээрээ хумаар ажиллагдана. За ингэж бяцлах чадах юм бол бодлыг хий байхгүй бол элдв бусдын сэтгэлийг хямдагч юм уу эсвэл одоо хин нэгэнтэй арсалт тэрсэлтэх атаархах чөтөрх тийм бодлоор байхгүй бол харин эргээд өөртөө адил бол ингэж ирэхэд далайн өөрөө цалиглах давалгаанаас агцсан бол тэгэхээр миний нөгөө их бодоод байсан янз бүрийн бодол дотроос янз бүрийн сэтгэлд ингээд сэтгэлийг амгалангуй болгоод байсан тэр далай мэт цалиглаж байсан давалгааны бодлууд байхгүй болчих. Яг энэ үе сэтгэл жив хийгээд догшрох хоёроос ангижраад эрдэм ухааны оронд оршоод үүнийг нэгэн үзүр сэтгэлээр онох бяцлаглалын йог гэдэг. За тэгвэл йога юм бол яг энэ мэтчилэн бяцлах хэрэгтэй болж байна. За энэ бас нэг арга нь юм бэ гэхээр одоо хоёр гараа завлж суугаад ингээи хоёр хөлөө завлж суугаад ингээи хоёр гараа хүснийх орчин байрлуулна. За тэгэхэд зүүн гар дээр баруун гараа тавиад тэгээ хоёр гарын эрхийн ураг хооронд нийлвэл дээш нь хоёр гарын эрхийн ураг дээшгээ босоо байдалд. За ингээд удаан бяцлахад ирэхэд хоёр гарын эрхийн уран дээр зүрхний цохилт метр За энэ мэт ингээд мэдэрхүүгээр өөрийнхөө сэтгэлийг сайн ажиглаа гэсэн юм. За энэ мэтчил ингээд нэг үзүүр сэтгэлээр бяцлах юм бол энэ гайхамшигтай бяцлалын анхны төвшин болно гэж. За хоёр дахь нь сэтгэл өөрөө сэтгэлээ харахад үзэгдэх зүйл хийгээд үзэгч хүмүүн гэж үгээ бол. Тэр нь яг л өнгөрсөн үеэс нааш өөртөөгөө уучрах мэт болно. Сэтгэл өөрийн мөн чанараа илт үзэх үүнийг бодлын цацралаас сая хагас сэтгэл амьдралын яг бол. За энэ дээр юу гэсэн үг вэ гэхээр сэтгэл өөрөө сэтгэлээ харна гэдэг нь миний өөрийн цаад ухамсар нөгөө төрөний оршижсэн тэр сүнсний ухамсар буюу тийм мэдхийн сэтгэлийн ухамсар гэдэг маань хизээч алга болоогүй хизээч намайг хаяагүй над хамгийн үнэнч байсан тэр сэтгэл. За тэгвэл тэр сэтгэлээрээ тэр сэтгэлийг би эргээд өөрийнхөө ухамсарыг харчиж байгаа. Тэгээ тэр ухамсарыг харангуй тэр ухамсар маань өөр сэтгэлтэй нэг болчихж байгаа. Нэгсэндээ бодол байхгүй болно л гэсэн. Тэр бодол маань өөрснө бүгд маш бие биенээ ингээд харж байгаа шүү. Бодол ухамсар хоёр мөсөл бодол сүнс хоёр бие биенээ ингээд харж байгаа юм шиг яг тийм болно гэж. Тэнгүүд тэр чинь ингээд өөрөө хараанаас салахгүй болж. Тэр цагт яаж юм гэхээр сэтгэл өөрөө сэтгэлээ харна гэсэн үг. Энэ үед үзэгдэх зүйл хийгээд үзэгч хүмүн гэж байхгүй бол. За энэ яг юу гэсэн үг вэ гэвэл яг энэ дээр ингээд төвлөрөөд ирэхээр зэрэг нөгөө би гэсэн ухамсар надтай холбоотой эрэгтэй эмэгтэй хөгшин залуу сайхан дүртэй муухай дүртэй гэсэн бүх бодлууд байхгүй бол. Тэрөөсө тэр сэтгэл сэтгэл хоёр сэтгэл сэтгэлдэр нэгдэд ирэхээр усан дээр ус хийсэн юм шиг болоод яг энэ цагт үзэгч хүмүүнч гэж байхгүй үзүүлэгч хүмүүнч гэж байхгүй бол. Энэ хоёр хоёул адил. Үзүүлэгч сэтгэл гэж байхгүй үзэгч хүмүүн гэж байхгүй бол. Тэр нь яг л өнгөрсөн үеэс нааш өөртөө уучрах мэт бол. Одоо яг энэ юу гэсэн үг гэхээр нэрээ миний яг жинхэнэ оршихуй чинь яг энэ байсан юм байна гэдэг нөгөө сүнсний сэтгэл гэж нэрлээд байгаа тэр тэм мэдхийн сэтгэлтэйгээ уучрах байгаа. Тэр цагт сэтгэл өөрийн мөн чанараа илт үзэх ба үүнийг бодлын цэцэрлээ сайн хагас сэтгэл амьдлах йога гэдэг. За энэ цагт бол ямар ч бодол байхгүй. Маш сайхан амгалан болчих. За гурав дахь нь юм бэ гэхээр тэр мэд бяцлаглаа цааш үргэлжлүүлэн үлдвэл сансар болон нирваны үзэгдэл бүхэн хоцрол үгүй бүгд өөрийн сэтгэлд урах ба тэр ямагт нь үнэхээр асар ариун гэдгийг ухаарна. Энэ л амт нэгэн хэмээх йога болно гэж. За энэ цагт юу вэ гэхээр сансрыг төвцэн дэдийгээр нирваныг өөр газраас хайж олохгүй гэж. Ингэж альц. Тэгвэл сансар нирва хоёр ч хоёулаа нэг л болчих. Тэгвэл миний нөгөө төвчих гэдээсэн уур, мунхаг, шунал, ата, хором, харам гэх юм уу? Тэр сэтгэлүүд маань эцсийн мөн чанартаа сэтгэл бүгд дууссан. Маш амгалан тайван болсон. За тэгвэл нөгөө сансарт харагдах юм байхгүй. Самсара гэж нэрлэдэг байгаа. Нөгөө нисванысын сэтгэлүүд маань бүгд маш тунгалаг болсон. А тэгвэл яг нирван гэж юу юм бэ гэхээр сансрыг төвчсөн дэдийгээр нирваныг хол гэж бүү бодог. Тэгвэл нирван гэдэг чинь өөрийн сэтгэл дотор байсан байна. Түлхэр сансарч нирванч хоёулаа нэг болчих. За тэр цагт яаж нэг вэ?
Үнэхээр асар ариун байсан байна. Сансран ч ариун байсан байна. Нирванаа ч гэсэн ариун байсан байна. За үүнийг л нэгэн амт гэж их нэрлэдэг. Сансар нирван хоёр хоёулаа нэг амттай болчих. За дараа нь дөрөвдөг нь бүхний суур сэтгэлийн ахуй ёс нь одох болон эрэх гэж үгүй. Яг л тэнгэр окторгой мэд. Хэрв тэнгэр окторгой эргээд окторгуудаа шингвэл оюун ч барагдаж, юмс бүхэн ч барагдаж, билик ухаан ч барагдах болно. Үүнийг л бясалгал үгүй үлдэх йога юм байна гэж. Зааны утга нь юм бэ гэхээр зэрэг өөрийн сэтгэл эцтэй маш амгалан тайван болно. А тэгвэл тэр сэтгэлийн цаад язгууртан тэнгэр окторгуй мэд оршихуй оршиж байгаа. Хэрв тэнгэр окторгуй мэд тэр оршихуй эргээд окторгуудаа шингэх юм бол юу болох вэ? Тэнгэрийг тэнгэртний шингээчлээ. Тэгвэл одоо юу болох вэ? Хязгааргүй. Хязгааргүй оршихуй. Тэгвэл энэ цагт яаж юм гэхээр миний оюун барагдана гэдэг маань тэрэнд миний өрийн нөгөө сэтгэл ухамсар бүх юм тэрэнд шингээд уусаад байхгүй болж. Тэр үед юмс бүхэн барагдана гэдэг. Юу гэсэн үг вэ? Хэр миний үзээд байсан гадна талын цацраад байсан сэтгэлч байхгүй амгалан болчлоо. Билэг ухаанч барагдах болно гэдэг маань тэр хязгааргүй оршиж байгаа. Тэр орших үед миний билэг ухаан түгээмэл болно гэсэн. За энэ бол очир дээр бурхны хутаг мөн. Энэ бол Саманда Бадра бурхны хутаг мөн. Энэ бол бүх бурхтын хутаг мөн. Дөрөн эгүүзэр буюу йога үйлдэх ёс үүнийг намцоо чүгмөө химээх нууранд бибээр номын эгүүзэр лойра ба өөрийн сэтгэлд ургаснаа бичив. Буян болж бод хотол түргэн хүрэх болтугай. Нанчин адаа эрин бүчи бэр зарилгийг үсгэнд буулгав. Энэ Бэйлор орчууллаагч 2020 он гэж. За ингээд үүгээр зохчин болон маха мудрын нэгдэл гэдэг ном маань амжилттай сайхан төгслөө. Та бүхний буйнд бүгдэн даган байсан. Ингээд аминд яв бурхны өрөөлийг уншаа. За энэ цаг үед нас барсан бүх хүмүүн төрлөختөн амтэн даамын наснаас нөхчөж байгаа 6 зүйлийн хамаг амтэн бүхэн аминд яв бурхны оронд яг одоо төрөх болтугай. Мөн зуурдад оршиж байгаа бийгүү сүнснүүд гэх юм уу? Тэр тийм мэдлийн бийгүү байгаа төрөлхийн бүхэн бүгд аминд яв бурхны оронд зарч болтугай. Мөн би өөрөө ч гэсэндээ их болсон хамаг амтэн ч гэсэндээ маш урт наслаад өвчин зовлонгүй маш сайхан буянтай амар амгалан гэдлээд эц хойтоо төрлийг үтгэхийн цагт завсар буюу зурдын төрлийг алгасан шууд аминд яв бурхны оронд төрөх болтугай. За ийм сайн бодлуудыг төрүүлээрэй. Эмо хой мансара санье до дой о я сужо уже не бода ён до сэмой до че до до санье ён со ай ми хорже хор дже дон сэро ай до ми бое Oh.
Оо.